Гэр нэрэнг бийн байдлын талаар эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллагад албан ёсны бичиглэгээсэн ч өнөөдөр хүртэл албан ёсны хариу ирэвлээгүй байна. Өөрөөр хэлбэл эм утс орцсон нэрайд хожуу үеийн сөрөг нөлөө илэрх үгийг эмч нар хэлж мэдэхгүй байна. Импортоор орж ирсэн фенопрофитал эмийг уусан 16 нэран биеийн байдал хөндөөсөн ч ихэнх хүүхдийн биеийн байдал дээрсэн учраас эмнэлгээс гарч ирсэн байна. Харин сэхийн дэсө хоёр хүүхэд болоод түүнээс гадна нэг нэран бий дээрдэхгүй байгаа тул өргөжлөлөн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд эмчилгээ хийх гэж байна. Сэтгцэд нөлөөтэй таашрууллах зориулалттай энэ эмийг хэрэглэсэн хүүхдүүдэд хожим сөрөг нөлөө илэрч магадгүй гэж болгоомжлон эрүүл мэндийн яамнаас дэлхийн эрүүл мэндийн байгууллагад албан бичиг хүргүүлжээ. Гэвч албан бичгийн хариу албан ёсоор ирээгүй ч дэлхийн эрүүл мэндийн байгууллага эмч фенопрофитал эмийн хүүхдүүдэд хожим сөрөг нөлөө үзүүлэхгүй гэж утсаар тайлбар өгсөн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад бол ийм хүсэл тавьсан байгаа. Эдгээр хүүхдүүд одоо 10 жил 20 жилийн дараа ямар нэгэн эрүүл мэндийн ноцтой хохирол өсрүүлэхээр гайс нөлөө гарах уугүй юу гэдэг тал дээр мэрэгжлийн зөвлөгөө өгөөч гэсэн. Түүний дагуу ч гэсэн хүсэлтэй тавьсан. Бичгээр хариу өгөөгүй бол одоо суурин төлөөлөгч доктор Сонют юу өөрөө бол орж ирээд за урт хугацааны бол ямар нэгэн ноцтой гайс нөлөө байхгүй байна гэдгийг хэлсэн байгаа. Удахгүй албан бичгээр хариу нь орж ирнэ. Энэ нэмийг монголчууд хэрэглээд олон жил болж байгаа юм байна. Холбооны бүгд найрамдах Герман улс, Индонез гэх мэт улсуудад үйлдвэрлэдэг. Харин эмийн тунг буруу зааж өгсөн Монс компани эмийн санчид эрүүгийн хэрэг үүсгэсэн байгаа тул эрүүл мэндийн яамнаас Монсын салбаруудын үйл ажиллагааг зогсоож чадахгүй байгаа гэдгээ салбар хариуцсан сайд нь хэлж байна. За нэг хүндрэлтэй хоёр асуудал юу гэхээр зэрэг фенобарбитал эми хүүхдийн тун хэтрүүлэн олсон эмийн сангийн тусгай зөвшөөрлийг хүчингү болох асуудал байгаа. Энэ дээр ямар асуудал хэцүү асуудал үүсэж байна гэхээр зэрэг эрүүл мэндийн яам дээр энэ эмийн санг одоо хаах зогсоох тал дээр анх хэмжээ авах гэхээр зэрэг мэрэгжлийн хяналтын дүгнэлт хэрэгтэй байдаг. Мэрэгжлийн хяналтаас дүгнэлт авах гэхээр зэрэг мэрэгжлийн хяналт энэ хэрэг дээр бол эрүүгийн хэрэг үүссэн байгаа учраас цагдаа шалгаж байгаа. Цагдаа шалгаж байгаа тохиолдолд бид нар одоо дундуур нь тийм дүгнэлт өгөх эрх байхгүй гэсэн асуудлыг тавьсан. Тийм учраас ямар ч байсан цагдаагийн газраас бид нар тодорхой мэдээлэл аваад тэр цагдаагийн газраас албан бичиг ирэх юм бол энэхүү эмийн сангийн одоо тусгай зөвшөөрлийг туслах асуудлыг ярих юм аа. Ямартай ч юм уу ч хордсон хүүхдүүдийг нас биед нь хүртэл Монс компани зүгээс анхаарч хандна гэдгээ эцэг эхт нь хэлжээ. Гэхдээ сэтгэгдэд нөлөөлөх энэ эмнээс болж хүүхдүүдэд хожуу үеийн сөрөг нөлөө илрэхгүй гэх баталгааг албан ёсоор гаргаж өгөхгүй байгаа юм. Эрүүл мэндийн сайдын зөвлөл өнөөдөр хуралдаж Монсын эмийн санчид ёс зүйн алдаа гаргаагүй харин энэ үйлдэл нь мэрэгжлийн маш ноцтой алдаа гэж үзэж байгаа юм. Эхлээд хуулийн нэгтийн байгууллагаар энэ асуудлыг шийдсэний дараа Монс компани үйл ажиллагааг зогсоох эсхөө шийдвэр болжээ. Тэвс мэдээ ариун туяа мөнхөд мэдээллээ.